За, ингээд бөхчүүдийгээ танилцуулъя. За, зүүнээ магнаад Увс аймгийн Цагаан Хайрхан сумын харьяат аймгийн харцаг Буянбат ах Иесус Христийн хожим үеийн гэгэнтүүдийн сүмийн сонирхогч. За, урдаад нь Увс аймгийн Ховд сумын харьяат Баянгол тойргийн сонирхогч Энх Саруул. Дараа нь Жаргант тойргийн гишүүн аймгийн начин Ховд аймгийн Буянт сумын харьяат Хаш Эрдэнэ ах. Түүний дараа Төв аймгийн Угтаал сумын харьяат Үнэр тойргийн гишүүн Бишопын зөвлөл Түмэнбаатар ах. За, урдаад нь Баянгол тойргийн гишүүн сумын заан Мөнхболд сүмийн аварга. За, түүний дараа Сүхбаатар тойргийн гишүүн сүмийн арслан Төмөр Очир. Дараа нь Баянзүрх тойргийн гишүүн сүмийн гарьд Мөнхбат. Урдаад нь Сонгино тойргийн гишүүн сүмийн заан Одбаяр, Ноёны бөх хэмээх бөх байгаа, та бүхэн таньж байгаа байх. За, энэ жилийн барилдаанд анх удаа Америк бөх зодоглож байгаа. Туул тойргийн гишүүн Рас Кристенсэн ах гараарай. За, Буянбат харцаг Эрдэнэбаяр залуу бөхтэй Энх Саруул начин Цогт Эрдэнэ сансрын залуу бөхтэй Хаш Эрдэнэ начин залуу бөх Бат Эрдэнэтэй Түмэнбаяр Түмэнбаатар начин залуу бөх Рас Кристенсентэй барилдахад бэлэн боллоо. За, гарна уу? За, ингээд өрсөлдөгч бөхчүүд нь гараарай. Эрдэнэбаяр, Цогт Эрдэнэ, Бат Эрдэнэ, Рас Кристенсен нар гараарай. За, ингээд хамгийн анхны барилдаан их сонирхолтой болох нь дээ. За, Туул тойргийн гишүүн Рас Кристенсэнд баяр хүргэнэ үү? Монгол бөхөөр анх удаа барилдаж байгаа, өөрөө барилдах сонирхол илэрхийлсэн. За, Түмээ заа маань их л эвтэйхэн хайрлсан маягтай л үзэж байна да. За, хөл рүү нь явчих гээд л байна. За, Түмээ маань нэг давлаа. За, энэ ч одоо хашаа лачныг маань нэг барьцгүй хавсарж үзэж байна ер нь. Бас нэлээн зоригтойхон үдх шинжийн болоо явчихлаа. За, Увс аймгийн Ховд сумын харьяат аймгийн начин Энх Саруул залуу бөх Цогт Эрдэнээр нэг давлаа. За, начин ирж хишгээ аваарай. Үзэгчдэдээ хишгээ тараагаарай. За, хашаа маань ганцхан гуйдаад гүйцээлээ. Ховд аймгийн Буянт сумын харьяат аймгийн начин Хаш Эрдэнэ залуу бөх Санчраар нэг давлаа. Оноолтуудыг танилцуулъя. Сумын зам Мөнхболдтой Жаргалант тойргийн залуу бөх Мөнхчөдөр, Сүмийн зан Сүмийн арслан. За, Мөнхболд маань Мөнхчөдөртэй хөнгөн өрөөд л зогсож байна. Ганцхан тахимдаа гүйцээлээ. За, үнэхээр хурдтай сайхан байна даа. За, энэ л одоо хамгийн сайхан мөчүүдийн нэг гээд байгаа юм да. Өмслөө. За. За, мөн уран барилдаа хийлээ. Сүмийн зан Одбаяр ноёны бөх хэмээх Шоод баяр гэж бөх өрсөлдөгч дөлгөөнийгөө толгой дээр ганцхан өмсөөд гаргаж ирлээ. Ганцхан тосгон чавраад гүйцээж байна. Увс аймгийн Цагаан хайрхан сумын харьяат аймгийн гарцаг Буянбат залуу бөх Эрдэнэ баяраар нэг давлаа. За, Баатар чулуунийг ер нь эхэлж очоогоод л явна да Буян Бадрах. За, үзэгчд маань уухадаад их тайвныхан ер нь Буян Бадрахтайгаа л үзээд ах шиг байна да. За, баруун хонгодоо давлаа. Хутгалаа. Дэгээ ороосон байдалтай боллоо энэ. Гүйцээд. За, ингээд давг өвдөг сороод залуу бөх Бат Эрдэнэ нэг давлаа. Мөнгөт за төмрөө маань гүйцээд. Сүмийн арслан Төмөр очир өрсөлдөгч бөхөөр нэг давлаа. Гүйцээд. За, түмэн насан маань ганцхан онгодоод мөнгөн хуйг ахаар нэг давлаа. За, барьж барьж. За, мөнгөн хуйг ах маань инээмсэглэсэн их л сайхан алхаж явна да. За, юу онгод гүйцээд. За, Баатар залуу бас нэг давлаа. Батчоохон Алтан бүс хоёр гарсан уу? Батчоохон Алтан бүс хоёр барилдахаар гараарай. Хэн гэнэ? Сумын заан Түмэнбаатар залуу бөх баасан доржтой онолт таарсан тус тус барилдахаар гарч ирлээ. За, харьцаг манд юу ч хийч бүүмэд. За, ингээд аймгийн харцаг Буянбат Батчавхлангаар нэг давлаа. За, түмээ начин маань баасан доржоор нэг давлаа. Ганцхан татаад хавирчихж байна. За, зайлуулаад. За, Мөнхболд Бат Эрдэнэтэй оноолт таарсан барилдахаар гараарай. Мөнхбат гарид Баатар чулуунтай оноолт таарсан. Мөн энэ оноолтын төгсгөлд сумын зан Од баяр ган хувигтай хоолойт таарсан ганцхан гол татлаа. Түмэн насан маань тогтож байна. Тогтож байна. За, нэмэр байсангүй ганцхан гол татаад гүйцээлээ. Баруун хонгодлоо. За гүйцээд. Аймгийн начин Энхсаруул өрсөлдөгч Хөх Баатар хүүгээр хоёр давлаа. Нааж үзлээ Баатар чулуун дээр. Баатар чулуу ах чинь бодсон байхдаа ер нь тэр жилийн барилдаанаар их л эвгүй болсон да. За тахимдаад гүйцээлээ Мөнхболд аварга. За одоо хоёр зүүн талтай Ганжийн ерөнхийлөгч баруун талтай хоёр бүхийн тал таарахгүй бас. За тэнд их сонирхолтой юм болж байна. Баатар чулуу ах маань хөлийг авлаа гүйцээлээ. За мөн гард маань үнэхээр дадсан мэхээ хийж байна да. Дөрвөлжин барьцнаас хөлийг барьж татаад л гүйцээж байна. За гард маань их л сайн барилдаж байна да. Одоо 3-ын даваанд барилдахаар гарч ирлээ. Мөнхөө тахтаа баяр хүргье. Баянзүрх тойргийн гишүүн. За төмрөөг маань ганцхан зайлаад л бусгаад ерөөлтгүй сумын арслан Төмөр Баатараар Төмөр очроор хоёр давлаа. За гарцагдаад татаж гаргаж ирээ гүйцээд. За одоо ер нь түрүүнээс хойш нэг ийм л юм хийчих гээд үзээд байсан хүндээ ер нь бол. За оноолт. Увс аймгийн Цагаан хайрхан сумын харьяат аймгийн харцаг Буянбат Түмэнбаатар сумын зааныг амлаж авсан үзэж байна. За ер нь нэлээн ширүүхэн өрөөд явчлаа. Түмэн маань нэг чочихгүй байх шиг. За тавилаа гүйцээрэй. За мөн эрчтэйхэн хурдан барилдаж байна да. За одоо Увс аймгийн Ховд сумын харьяат аймгийн начин Энхсаруул Ховд аймгийн Буян сумын харьяат Хаш-Эрдэнэ начин амлаж авсан байгаа аймгийн начингууд хоёулаа. За Энхсаруул маань баруун талтай, Хашаа начин маань зүүн талтай. За мөн Сонгино тойргийн гишүүн Сүмийн зан Одбаяр залуу бөх Американ дэнжийн залуу бөх ерөөлтгүүтэй энэ даваанд нэгчхэн амлалгүй тунаж үлдсэн хоёр бөх гараарай. За Энхсаруул Хашаа начин хоёр, Энхсаруул начин Хашаа начин хоёр сэрүү барьцтай бие биенийгээ танцсан байдалтай хараад л байна. Хоёулаа олон ч удаа зааланд гарч барилдсан хоёр бөх ер нь их л шаргуу үдчий гэж хийдсэн бололтой байна. За Мөнхболд аварга тэнд гардыг өмслөө. Явлаа тахимдлаа гүйцээлээ. За уран мэхийг уралдуулан хийнэ гэдэг нь энэ багтаа өмсөх гэж нэг оролдоод босоод ирэхэд нь ахиж нэг өмсөөд чааш нь ганцхан мордоод гүйцээж байна. Мөнхболд аварга гурав давлаа. Сэнжигэлэг үсний барьцтай болоод авлаа. Ганцхан давхар аваад хашаа гүйцээлээ. Увс аймгийн Ховд сумын харьяат аймгийн начин Энхсарвуул, Ховдын Буянт сумын харьяат Жаргалант тойргийн гишүүн Хаш-Эрдэнэ ахаар 3 давлаа. Ерөөлтгөн маань ч бас олон жил барилдсан бололтой. Хэв нэг арагшаага гიშгээд. За, энэ маягаар харин одоо энэ тэвчээр алд. За, зүү онгодлоо. Зүү гөлийг нь авлаа. Гуйта дээр нь буулаа. Их л хараатай сайхан барилдаж 3 давлаа Ерөөлтгөн. Сайн юм аа. За, Буянбат харцаг Ерөөлтгүүтэй оноолтой гарсан. Мөн Мөнх саргуул Мөнхболд аваргатай оноолтой гарсан, ингээд тус тус барилдахаар дэвш авч байна. Үзэгчдээ бөхчүүддээ баяр хүргээрэй. За, аймгийн харцаг юу болсныг анзаарсангүй Буянбат харцаг маань Ерөөлтгүүгээр 4 давлаа. Элэг хүслээ тохлоо. За, ганцхан тэврээд гүйцээж байна даа. За, Иесус Христийн хожим үеийн төдий сүмийн 2018 оны цагаан сар ба ургийн бичиг барилдааны үзүүр түрүү булаацалдахаар хоёр аймгийн цолтой сонирхогч маань тунаж үлдлээ. Аймгийн харцаг Буянбат, аймгийн начин Энхсарвуул нар үзүүр түрүү булаацалдахаар шалгарч үлдлээ. Үзэгчдээ баяр хүргээрэй. За, хоёр талынхаа засвалуудыг ханруулан гарч ирж үзүүр түрүүнд хүчийг үзэн барилдыг бай. За, үзүүр түрүүнд хоёр аймгийн цолтой бөх тулж үзлээ. Харцаг Буянбат бас нэлээн ширүүхэн үзэж байна. Энхсарвуул начин маань бас их тэвдсэн шинжгүй л. Хоёр бөх бие биенээсээ барьцуулаад л явна. Жил жилийн наадам маань их сонирхолтой болж сар шинийн барилдаан болон зуны наадмуудаар бид нар олон сайхан сонирхолтой барилдаануудыг үзэх боломж бүрдэх байх аа. За сайхан тал журдаараа гүйлгэх гээл. За барьцгүй нэг авирж үзэж байна. Увс аймгийн хоёр бүх дээр манай Бямба маань Увс аймгийн хүн учраас бас хажууд нь суугаад их л дотносыг ярьж харагдана лээ. За наадаа гүйцээлээ. За. Мөнх бололцоо.